Сайн мэцэн өрхөм найзуудаа хөтлөгч Ламаа байна. Энэ бол дэлхийн төв 7 хоногийн онцлог мэдээ хөтөлбөр. Та бүхний мэдэж байгаачлан бид энэхүү хөтөлбөрөөрөө хөрш зэрэгэлдээ Бурайд, Ирхүү, Чита, Якут, Халмаг болон Хятадд өрнөж байгаа гол үйл явдлуудыг өдөр бүр хүргэтгэлээ. Харин 7 хоногийн төгсгөлд шилдэг сурвалжлагуудаа сонгон үйл явдлыг томилон хүргэдэг. Ингээд сүүлийн 7 хоногийн онцлог мэдээнүүдийг хүлээн авах нь. Владимир Путин Бурайдад ажлын айлчлал хийлээ. Оросын ерөнхийлөгч улаан үдэд алс дорнодын хотуудыг хөгжүүлэх мастер төлөвлөгөөний хэрэгжилттэй танилцлаа. Ерөнхийлөгчид ямар санал тавьсан, Бурайд улсад ямар өөрчлөлт гарах талаар эхний сурвалжлагаас хүлээн авч үзсэн үү? Алс дорнодын холбооны тойргийн хот төлөвлөгчид архитекторуудтай хийх өргөтгсөн уулзалтын өмнө Владимир Путин алс дорнод хотын 5 дахьтай орчноос мастер төлөвлөгөө хүртэл үзэсгэлэнтэй танилцлаа. Хөтөлбөр хэрэгжиж байгаа тус тойргийн бүх хот хийсэн ажлынхаа үр дүнг танилцуулав. Бурайдын улаан үд Северо-Байкальск хотын мастер төлөвлөгөөний хүрээнд одоогоор 24 гол төсөл хэрэгжиж дуусчээ. Өөр 36 төсөл хэрэгжих шатанда байна. В целом задачи решаются ритмично. Ерөнхийдөө зорилттой төлөвлөгөөний дагуу чигт хэрэгжиж байна. Мастер төлөвлөгөөг архитектор, хот төлөвлөгч, хүн ам зүйч, социологч болон бусад олон мэргэжилтний шууд оролцоотойгоор боловсруулж хэрэгжүүлж байгааг онцлоё. Энэ мэдээж үндэслэлтэй, зөв зүйтэй бөгөөд үр дүнгээ өгч байна. Ийм төслүүдийн олон нийтийн хилцүүлэгт иргэдийг илүү өргөнөөр татварлуулах нь туйлын чухал. Бид үүнийг л хийж байгаа. Улаан үдэд мастер төлөвлөгөөний хүрээнд нийтийн аж ахуйн шугам сүлжээнд өргөн хүрээтэй шинжилэл хийж, нүүрсээр ажилдаг 4 уурын зуухыг хаажээ. Мөн 103 дугаар хороололд орчин үеийн поликлиник барьж, Таранван 15 гаруй километр замыг шинжилэн, Забайкалец спортын цогцлборыг сэргээн засварлаж, Байкал нис онгоцны буудлын терминалыг барьсан байна. Северо-Байкальскт хогийн цэргийг нөхөн сэргээж, байгалийн умардын туяа, Баамын түүх цэцэрлэгт хүрээлэнгүүдийг тохижуулан, Подлимори соёлд их засвар хийжээ. Гэвч Бурайдын хот төлөвлөгчид жижиг дунд хотуудын мастер төлөвлөгөөг боловсруулах зардал хэд өндөр байгааг онцлон энэ асуудлыг шийдвэрлэх санал дэвшүүллээ. Мы предлагаем разработать такую цифровую платформу. Одоо хэрэгжиж байгаа төлөвлөгөөнүүдийг нэг дор төвлөрүүлэх ийм цахим платформ бий болгохыг бид санал болгож байгаа. Үүнд алс дорнодын нутаг дэвсгэрдэх 25 хотын болон ойр хугацаанд боловсруулахаар төлөвлөсөн 200 хотын мастер төлөвлөгөө багтана. Инженерийн системээс эхлээд бизнесийн үйл ажиллагааны ачаар хөгжиж, зарлаа нөхдөг нийтийн орон зайн төрөл хэлбэр хүртэлх хэдийн туршлагдж батлагдсан шийдвүүдийг уг платформоор оруулна. Оросын ерөнхийлөгч энэхүү санаачлагыг дэмжлээ. Ийм платформ зардлыг мэдэгдэхүйц хэмнэхэд туслана гэдгийг тэрээр онцлов. В целом мы же и стараемся вот все эти мастер-планы делать с какой-то Ерөнхийдөө бид эдгээр мастер төлөвлөгөө бүрд нэгдсэн жишг хэсэг оруулахыг зорж байгаа. Мэдээж шилдэг туршлагуудыг ашиглаж болно. Ашиглах ч хэрэгтэй. Хэрвээ одоогоор ийм зүйл байхгүй бол энэ нь өрхтүүлсэн хэрэг бөгөөд заавал хийх шаардлагатай юм а. Цахим платформ байршуулсан жишг хэсэг маш тохиромжтой, цаг үе олсон шийдэл болохын зэрэгцээ хөрөнгө нэмнэ гэж бодож байна. Она будет очень уместна, своевременно. Я думаю, что будет экономить средства. Ирхүүгийн архитекторч төрийн тэргуунд санал тавилаа. Александра Козак хойд байгальд техникумуудыг төшгөлсөн шинэ хэлбэрийн кампус байгуулахыг санал болгожээ. Тэрний үзэж байгаагаар ийм байгууллагын боловсролын хэлбэрийг үндэслэлгүйгээр орхигдуулсан байна. Гэтэл өдгөө техникумд эзэмшдэг мэрэгчлүүд нэн эрэлттэй бөгөөд оюутнуудын ур чадвар заримдаа их сургуулийн төгсөгчдийнхөөс тутгааргүй байдаг аж. Северо-Байкальск бүтээлч эдийн засаг болон зочлог хүлжилгээний салбарыг хөгжүүлэхийн тулд ийм кампус шаардлагатай. Северо-Байкальск өнөөдөр аялал жуулчлалын нөөц боломжтой түшиглэн хөгжихийг зорж байна. Үүнийг байгаль нуурын хойд засгийн сувд гэж хэлж болно. Гэхдээ эргэн тойронд нь олон 10 хот байдгийг мартаж болохгүй. Энэ бол Баамын дагуух залуучууд нийт оюутныг хөгжүүлэх суурь юм а. Төрийн тэргүүн уг асуудлыг холбооны төвшөнд судлан боловсруулах үүргийг тэр даруй өглөө. И, конечно, нужно об этом подумать. Мэдээж энэ талаар бодох хэрэгтэй. Залуус тэндээ үлдэж хөгжил нь ирээдүйтэй байгаасаа гэдэгтээ би бүрэн санал нийлж байна. Бид энэ талаар бодож үзнэ. Засгийн газартай ярилцсан. Манай шадар сайд Чернышенко кампусууд болон ерөнхийдөө энэ чиглэлийг хариуцдаг. Та бүхнийг дэмжихийн тулд
юу хийж болох талаар түүнтэй ярилцсана. Ерөнхийдөө Владимир Путин мастер төлөвлөгөөг хэрэгжүүлэх чиглэлээр Алексей Цидинов, Юрий Трутнев нарын хамтран хийж байгаа ажлыг өндрөөр үнэллээ. Нийтийн орон зай, дэд бүтэц болон нийгмийн объектуудыг шинчлэх нь эдийн засгийн цаашдын өсөлтийн нөхцөлийг бүрдүүлж байгааг ерөнхийлөгч онцлов. Брэдэд гарч байгаа өөрчлөлтүүд нь ерөнхийлөгчин өгсөн үүрэг даалгаврыг тууштай хэрэгжүүлсэний үр дүн юм а. Монгол улсад Орос Монголын хамтарсан Сэлэнг 2026 цэргийн сургалт боллоо. 18 жилийн хугацаанд анхудаа сургалтыг нисэх хүчин болон нисгэгчгүй нисэх төхөөрөмж оролцсон зэвсэгт хүчний төрөл хоорондын хэлбэрээр зохион байгуулжээ. Энэхүү сургалтыг яагаад найрамдлын бат бөх гүүр хэмээн нэрлэснийг яг одоо хүргэе. Манай улсын Эрдэнэт хотын ойролцоох Хээрийн ухаанд Монгол Оросын хамтарсан Сэлэнг 2026 цэргийн сургуулалтыг ёслол төгөлдөр нээлээ. Энэхүү байлдааны бэлтгэл сургуулалт нь олон улсын алан хятах үйл ажиллагаатай тэмцэхэд чиглэлтэйг. Тэрчлэн энэ жил хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 105 жилийн ойн хүрээнд зохион байгуулжээ. Тэртээ 18 жилийн өмнө 2008 онд дархан нэртэйгээр зохион байгуулсан хамтарсан цэргийн сургуулалт өнгөрсөн 18 жилийн хугацаанд цар хүрээ агуулгын хувьд ихээхэн өргөдсөн. Энэ манай хоёр улсын зэвсэг түвшний доктортой хамтын ажиллагааг хөгжүүлэх чухал механизм. Хоёр оны найрамдлын бат бөх гүүр болсон юм а. Силами наших государств и прочным мостом дружбы между нашими странами. Түүнчлэн сургуулалтын хэлбэрч өөрчлөгдсөн байна. Өмнө нь тактикийн сургуулалт хэлбэрээр зөвхөн нэг төрлийн цэрэг оролцдог байсан бол 2024 оноос зэвсэг түвшний төрөл хоорондын сургуулалт болжээ. Онцлог нь зэвсэг түвшний төрөл хоорондын сургуулалт болж байгаад оршиж байгаа юм. Өөрөөр хэлбэл Оросын албаны улсын зэвсэг түвшний зэвсэглэлд ашигладаг нисэх хүчин оролцож байна. Уламжлалт танк, явган цэргийн байлдааны машинаас гадна дрон, V-дрон зэрэг нисгэгчүү системийг идэвхтэй ашиглаж байгаа. Пилотные системы, это квадрокоптеры, FPV-дроны. Нээлтийн эслийн албан ёсны хэсгийн дараа хүндэт зочдод зэвсэглэл цэргийн техникийг дэлгэн үзүүллээ. Харин сургалтын цэгүүдийг орчин үеийн байлдааны ажиллагааны туршлагад тулгуурлан бэлтгэсэн байна. Если командир принимает решение, что слишком большая группа, он пускает его на уничтожение. Сургуулалтад нийт 700 орчим хүн оролцож 200 орчим цэргийн техник хэрэгслийг дайжилжээ. Военной техники. Ирхүүд Орос болон хөш орнуудын ард түмнийг нэгтгэсэн угсаатны соёлын их наадам боллоо. Энд нэг өдрийн дотор Монгол, Бурайд, Тофо тэрч байтугай Герман гаралтай угсаатны бүлэг болох Пихтний Голландруудын соёлтой танилцах боломжтой байлаа. Найрамдал болоод үндэсний уламжлалын баяр хэрхэн өрнөснийг хамтдаа үздэцгээе. Залари аймгийн Квиточка ардын аман уламжлалын хамтлаг угсаатны соёлын наадамд дууга толилуулж байна. Уран бүтээлчид ийхүү Герман гаралтай угсаатны бүлэг болох Пихтний Голландеруудын соёлыг хадгалж хойч үедээ өвлүүлдэг. Эцэг эхчүүд маань бидэнд соёлоо заавал өвлүүлдэг байсан. Одоо ч өвлүүлсээр байна. Бид ч хүүхэд ач зээ нартай хэлээ мэддэг, хэлээрээ ярьдаг болгохыг хичээдэг. Угсаатны соёлын их наадамд жинхэнэ баяр өрнөлөө. Хэд хэдэн талбайд оомол загсны торох, ардын гар урлал, уран сайхны бүтээлийн үзэсгэлэн худалдаа дэлгэгдэж, уран бүтээлийн сургалтууд болсон байна. Баабар баримлын дэрэгдээс төв тайзыг чиглэсэн өнгөлөг жагсаал эхэллээ. Энийн дараа зочдод зориулан уламжлалт ариусгах зан үйлийг хийжээ. Эрхэм мужийн топ ивэнкүүд онцгой үйл явдлын үеэр гал тавих, ариусгах, гал тэтгэх зан үйлийг үргэлж хийдэг. Мөн шинс модон тууз уйдаг. Баярт хүрэлцэн ирсэн хүмүүс борооноос ч хальширсангүй. Энэхүү үйл ажиллагаа орчин үеийн хүмүүсийг Оросын ард түмнүүдийн уламжлалт соёлтой жинхэнэ утгаар нь танилцууллаа. Энэ бол нэгдэж өөрийгөө өргөн үрээтэй нийгэмлэг, нийгмэл ард түмний нэг хэсэг гэдгээ мэдрэх боломж юм а. Бид хоёр том наадмыг нэгтгэсэн. Умардын ар гэж наадмыг бүс нутгийнхаа уугуул зүүн тоот ард түмэн болох Топа ивэнкүүдэд үргэлж зориулдаг. Харин бид өөр хамтдаа наадам нь түүхийн өөр өөр цаг үед эрхүү мужид суурьсан олон үндэстэн ястныг нэгтгэдэг. Тус үйл ажиллагаанд нийт 300 гаруй урлаач, уран бүтээлч оролцжээ. Монгол, Бурайд, Алтай болон өөр байгалийн хязгаар нутаг, эрхүү мужийн хамтлагууд дуулах, бүжих болон зан үйлийн уламжлалаа танилцуулсан байна.
Тэрээр 10 настайдаа дайнтай нүүр тулж 20 настайдаа сүрсэн хамтралуудыг сэргээн босголцож байлаа. Чита хотын ардлын хөдөлмөрчин 95 настай Иван Леонтьев хөдөө аж ахуйн салбарт бараг хагас 100 жил зүтгэсэн түүхээ дурсан ярьжээ. Хувь заяан хязгаар нутгийн түүхийн нэг хэсэг болсон энэ хүн хэрхэн амьдарч хөдөлмөрсөн тухай манай сурвалжлагаас үзнэ. Комсомолыг зүрх сэтгэлдээ үрд тээсэн хүн Иван Леонтьевийн амьдралыг үннээс өөрөөр тодорхойлоход бэрх. Туг далбаа, Правда сонины дугаарууд шагналгээд эд зүйл бүрэн тэрний гэрэл гэгээтэй залуунаас төрлөх өвөр байгальтай олон жил хөдөлмөрлсөн түүхийн санагдуулна. Иван Иванович агрономч хамтралын даргын орлогчоор ажиллаж намын хорооны гишүүн байжээ. Гэвч тэрний хүүхэд нас тэмч баяр бясалгалтай байсангүй. Тэрээр 10 настайдаа 9 хүүхэдтэй гэр бүлийнхээ хамт агуу эх орны дайныг туулсан юм. 7 дугаар сард бид хадлан дээр байсан юм аа. Тэр үед надад хадлангийн ажилд ундаг гүү байлаа. Гэтэл түүнийг минь цэрэгт дайчилсан. Туурайд нь тах хатаж дил сүлийг нь зассан ч өнөөхгүй оргоод манад буцаад ирсэн. Дараа нь түүнийг дахиад авч явсан. Тэгээд сургууль, пионер, октябрийн багчууд байгууллага гээд амьдрал үргэлжилсэн. Хэцүү байлаа. Аавч цэрэг татсан. Сургуулаа төгсөөд Сретенскийн хөдөө аж ахуйн техникумд элсэн суралцжээ. Төгснөхийн дараа Чернышевскт олон жил агрономчоор ажилласан байна. Дайны дараах жилүүдэд өөр байгалийн хамтралуудыг сэргэн босгоход оролцжээ. Хөдөлмөр зүтгэлэн үнэлүүлж, атар болон атаршсан газар эзэмшсэний төлөө медалаар шагнуулсан байна. Бид залуу байсан учраас сурч боловсрох Сахилга Бааттай хариуцлагатай байхыг эрмэлздэг байлаа. Комсомол нам биднийг чиглүүлж үүрэг даалгавар өгч итгэл хүлээлгдэг байсан юм. Харин бид ажиллаад хийх үүрэгтэй. Маш том үйл хэрэг бүтээж социалист нийгмээ байгуулж байлаа. Тэрээр цэргийн албыг 3 жил хаагаад нутагтаа буцаж иржээ. Амьдрал хаашаач хөдөлсөн, өөр байгальдан үргэлж эргэж ирдэг байсан гэж Иван Иванович ярьдаг. Энэ дээрээ хамтралуудын хөдөө аж ахуйн салбарт дахин ажиллаж эхэлсэн байна. Бид сэргээн босгож дахин хөгжүүл бүтээн байгуулж үйлдвэрлэлээ өргөжүүлэн хүмүүсийн ахуй амьдралын нөхцөлийг сайжруулдаг байлаа. Соёлоо хөгжүүлэхэд идэвхтэй оролцож ард иргэдтэйгээ хамтран зорилтуудаа шийдвэрлэдэг байсан юм. Мал аж ахуйн томоохон суурьтай байлаа. Өөр байгальд 4 сая 500 мянган хонь байсан. Камвольны суконны комбинат буюу ноосон давны үйлдвэрийн баазыг байгуулсан. Жилд 20 сая тууш метр өндөр чанартай давуу үйлдвэрлэх ийм аварга үйлдвэр барьсан юм. Ажилчдыг мах сүүгээр хангахын тулд сангийн аж ахуйнууд ч байгуулж байлаа. Тэрээр хөдөө аж ахуйн салбарт нийтдээ 40 орчим жил ажиллажээ. Харин 1970-ад оноос Иван Ивановичийн олон нийтийн үйл ажиллагаа эхэлсэн байна. Тэрээр Акашка аймгийн гүйцэтгэх хорооны даргаар хүртэл ажиллажээ. Дараа нь Чита хотод нүүж ирээд мужийн хамтрал хоорондын барилгын байгууллагын даргын орлогчоор томилогджээ. Би чараагаас бусад хязгаар нутгийн бүх аймгаар явж үзсэн. Хүмүүсийг тэргүүний ажилтнууд болон бусад иргэдийг таньдаг байлаа. Үнэхээр сайхан амьдрал байлаа. Өөр байгальд амьдрах надад таалагддаг байв. Өөр газар руу нүүх санал гарч ихнэр маань Омск руу явъя гэдэг байсан юм. Харин би өөр байгальдаа үлдэнэ гэж хэлдэг байлаа. Өдгөө Иван Иванович гавьяаныхаа амралтанд гарчээ. 7 дугаар сарын 2-нд тэрээр 95 нас хүрнэ. Гэсэн ч хагас зууны өмнөхтэй адил комсомолын цог золбоо сэтгэлд нь дүрлэлсэн хэвээр Иван Леонтьев биеийн тамираар тогтмол хичээлж, улс төр сонирхон 30 нараан асарч, өөр байгалийн сайн сайхны төлөөх урт удаан идэвх зүтгэлтэй хөдөлмөрийн замналаа дурсан суун. Халимагт Санжи Кароевын дурсгал зориулсан чөлөөт бүхийн тэмцээн боллоо. Өсвөрийн бөхчүүд шагналын төлөө өрсөлдөхин зэрэгцээ үндэсний бүх болон халимагчуудын удмын кодын нэг хэсэг гэдгийг сануулжээ. Энэхүү тэмцээн яагаад соёлын чухал арга хэмжээ болсон талаар яг одоо хүргэе. Өсвөрийн бөхчүүдэд бэлтгэл сайтайгаан харуулж өндөр амжилт гарган шагнал хүртлээ. Тэмцээний шигшээ барилдаануудыг Халимаг улсын тэргүүн үзэж сонирхов. Тэрээр нийт оролцогчийн үзүүлсэн амжилтыг өндөрөөр үнэлж, ийм тэмцээнүүд спортыг хөгжүүлж, залуу авиаснуудыг бэлтгэн хүмүүжүүлэхэд хувь нэмэр оролтгийг онцолжээ. Бату Хасиков ялагчдад медаль, диплом гардуулж, энэхүү тэмцээн жил бүр зохион байгуулагддаг уламжлалт арга хэмжээ болж, улам олон оролцогчийг татна гэж найдаж байгааг илэрхийлэв. Бату Хасиков ялагчдад медаль, диплом гардуулж, энэхүү тэмцээн жил бүр болдог уламжлалт үйл ажиллагаа болж, улам олон оролцогчийг татна гэдэгт найдаж байгаагаа илэрхийлэв. Мөн шинэ үеийн тамирчдад амжилтаараа урам зориг өгсөн гарамгаа бүх Санжи Кароевын дурсгалыг хүндэтгэн хадгалахын ач холбогдлыг Халимагийн тэргүүн сануулжээ. Нашей культуре,
национальная борьба. Манай соёлд үндэсний бүх бол удмын кодын нэг хэсэг юм а. Миний хувьд Санжи Каруи бол үлгэр домгийн хүчит баатар байлаа. Түүнийг ардын жангар туйлын баатруудтай үргэлж зүйрлэн төсөөлдөг байсан. Түүний ялалтууд ширүүн барилдаануудыг нүдээр үзэж гэрч болсондоо би хувь заяандаа талархдаг. Түүнийг хүмүүстэй хэрхэн харилцдгийг ч харсан. Тэр бол энгийн даруй инээмсэглсэн халуун дулаан сэтгэлтэй залуу байлаа. Тус тэмцээн өсвөрийн бүхчүүд, дасгалжуулагчид болон хөгжүүн дэмжигчдийг нэгтгэсэн соёлын чухал үйл ажиллагаа болж байна. Оролцогчид медаль хүртээ зогсохгүй энд үнэт туршлага хуримтлуулж, хүсэл сонирхол нэгтээ тамирчид болон зөвлөн чиглүүлэгчидтэй танилцах боломжтой байлаа. Энэ тэмцээн миний хувьд маш их ач холбогдолтой. Учир нь Санжи Каруи миний шүтэн байсан юм. Барилдаануудыг нь үзэж байсан бөгөөд үнэхээр биширхмээр тамирчин шүү. Би Волгоградаас ирсэн маш чадварлаг бүхтэй барилдлаа. Тэр Оросын авраг шалгаруулах тэмцээнд 3 дугаар байр эзэлж байсан. Хятадын 87 настай төгөлдөр хуурч Лю Шикун 2 дахь эх орноо хэмээн нэрлэдэг Оросд дахин ирлээ. Чайковский нэрэмжит уралдааны шагналан Москвад ганцаараа ирсэнгүй. Түүнтэй хамт Хятадын 20 орчим залуу хөгжимчин хүрэлцэн иржээ. Маэстро яагаад олон 10 жилийн турш Оросд иргэн ирсээр байгааг дараагийн сурвалжлагаас хүлээн авч үзсэн үү? Төгөлдөр хуурын ард Лю Шикун сун Хятадын төгөлдөр хуурч өдгөө 87 настай бөгөөд Оросд тогтмол ирдэг. Энэ удаагийн айлчлалын зорилго нь мастер ба залуу хөгжимчид хөтөлбөрийг Москва, Санкт-Петербург хотод толилуулах юм. Өнөөдрийн тоглолтод оролцуулахаар би Хятадаас хүүхэд өсвөр үеийнхэн залуус гээд 20 орчим хүнийг авчирсан. Орос бүгд найрамдах Хятад ард улсын харилцаа өнөөдөр маш сайн байгаа учраас ийм тоглолтуудыг зохион байгуулж байна. Эдгээр тоглолтын тусламжтайгаар хоёр орны үзэгчдийн соёлын солилцоо, найрамдал нөхөрлөлийг аажмаар бэхжүүлж болно гэж боддог. Тэрээр нэг шавтайгаа Чайковский нэрэмжит олон улсын уралдааны ачаар танилцжээ. Лю Шикун 19 настайдаа тус уралдааны шагналтан болсон юм. Тэр үед шагналтнуудын дундах Хятадын цорын ганц хөгжимчин байлаа. Гожим нь маэстро уг хөгжмийн уралдааны шүүгчдийн бүрэлдэхүүнд 3 удаа ажиллажээ. Анх 1992 онд хамгийн сүүлд 2023 онд шүүгчээр ажилласан байна. Тэр үед өнөөдөр мэргэжлийн туршлагаасаа хуваалцаж байгаа залуу төгөлдөр хуурч Цэн Циццэнтэй танилцжээ. Өнөөдөр түүний сургууль багт нэгдэн ажиллаж шавнырийнхан нэг болох боломж олцсонд би үнэхээр азтай. Намайг өрсөн нь бас их завшаан. Залуу үеийн төлөөлөл болж түүнтэй нэг тайзан дээр тоглох нь миний хувьд нэр төрийн хэрэг юм а. Развивать эстетический гоо зүүн мэдрэмж болон бүтээлч чадварыг бага наснаас нь хөгжүүлэх хэрэгтэй гэж маэстро үздэг. Тэрээр Хятадд олон 10 хөгжмийн сургууль байгуулсан бөгөөд тэнд 50,000 гаруй хүн суралцдаг байна. Би энд найрал хөгжимтэй хамт төгөлдөр хуурын бүтээл тоглохоор ирсэн. Энд надад маш их таалагдж байна. Үнэхээр сайхан газар юм а. Москвад ирэхээс өмнө Санкт-Петербургт очсон. Тэнд үнэхээр гайхалтай үзэсгэлэнтэй байлаа. Тоглолтын үеэр Александр Ян Арахманиновын уран бүтээлээс тоглоно. Хөтөлбөрт өөр улс орон цаг үеийн хөгжмийн бүтээлүүд багтжээ. Харин Лю Шикун Хятадын хөгжмийн зохиолч Сян Синхан хатан голын магтууг сонгосон байна. Маэстрогийн гэргийн Сүн Инч мөн төгөлдөр хуур тоглодог. Тэрээр 4 настайгаас даралтад хөгжим сурч 7 настайдаа пипа хөгжмийг давхар эзэмшсгээр шийджээ. Тэрээр Хятадын эртний жавхцаст хөгжмөр Оросын хүн бүрийн сайн мэдих аялгауг тоглож байна. Би тоглолтондоо зориулсан Подмосковын вечераг сонгосон. Энэ бүтээлд анхнаасаа дуртай байсан. Чайковский нэрэмжит олон улсын анх дугаар уралдаанд ноён Ван Клиферн хожим нь миний нөхөр энэ бүтээлийг тоглосон юм. Тэд өөрийнхөөрөө тайлбарлан тоглосон ч би хоёулангийн дэлхийн хамгийн сайхан хэлбэр гэж үздэг. Тиймээс энэ бүтээлийг Оросын найрал хөгжимтэй хамт пипа хөгжмөөр тоглож байгаадаа маш их баяртай байна. В Московской консерватории Лю Шикун Москвагийн хөгжмийн дэд сургуулийн өнцөг булан бүрийг сайн мэднэ. Тэрээр 1950-ад оны сүүлээр энд профессор Самуэль Пейнбергийн удирдлагаар суралцж байжээ. Тэрнээс хойш Оросд тогтмол ирж тус улсыг 2 дахь эх орноо хэмээн нэрлэдэг болсон байна.
Мянган бамбар шатлсан тариалангийн талбай үүр цайтал үргэлжлэх бүжиг Хятадын UAC хошуунд үндэстэн зуны гол баяраа тэмдэглэлээ. Улс орны өнцөг бүлэмрээс ирсэн зочид уламжлалт уур амьсгалыг мэдэрч зуны эд халуунд сэрүүцгэрийн хүрэлцэн ирдэг байна. Энэхүү наадам хэрхэн өрнөж, яагаад Хятадын хамгийн үзүүртэй баяруудын нэг хэмээн нэрлэхийг төгсгөлийн сурвалжлагаас үзнэ. В деревне Янпо уезда UAC хошууны Янпо тусганы шатлсан тариалангийн талбай уулын бил ууд давхарлан үргэлжлэнэ. Шүн болоход энэхүү үзэсгэлэнт газар баярын хамгийн романтик сэтгэл тогтоолсон мөчийн гэрч болдог. Шатлсан талбайн дагуу мянган бамбар араасаа асна. Жуулчид нутгийн оршин суугчдыг даган цагаан будааны талбай дунд дуулж бүжиглэн үндэстний бамбарын наадмын жинхэнэ уур амьсгалыг мэдэрдэг. народности И. Биеийн газрыг анх интернет дэх богино бичлэгүүдээс харсан. Харин энэ дээрээ дэлгэцээр үзснээс огт өөр гайхалтай мэдрэмж авлаа. Дараа нь солиод бодож эхлэхэд бүр их баярлсан. Я была в восторге, когда потом начался еще и фейерверк. Бамбар асаах ёслол, мушгирэн хөдлөх, бамбарт лууны цуваа болон түүдэг галын дэргдэх нийтийн баяр наадам. UAC хошуунд 3 өдөр үргэлжлэх бамбарын баярын хөтөлбөр ийм байна. Я приехала в UAC. Би 8 дугаар сарын 2-нд UAC-д ирээд бамбарын баярт шууд нэгдсэн. Уур амьсгал нь гайхалтай байлаа. Нутгийн үндэстний иргэд маш зочломтгой хүмүүс байсан бөгөөд надад ардын бүжгээ заасан. Өнөө явдаг автобуснуудыг ч маш сайн зохион байгуулжээ. Тоже были хорошо организованы. Өдрийн үйл ажиллагаанууд ч мөн сэтгэл татам. Уламжлалт ардын тэмцээнүүдэд хурдан морины уралдаан, буух, хуц мөргөлдүүлэх болон бүхийн барилдаан багтаж дуу шуугантай олон үзэгчийг цуглуулдаг. Зуны эд халуун үеэрч эндхийн дундаж температур 20 орчим хэм байдаг. Сэрүүн цаг агаар өнгөлөг баяр наадамтай хосолсон нь угсаатны баялаг өөрмөц соёлыг илүү гүнзгий мэдрэхийг хүссэн олон жуулчныг татаж байна. Энэ бамбарын баяр уламжлалт хэв шинжээ бүрэн хадгалсан нь надад маш их таалагдаж байна. Бид үндэстний уламжлалт нүүр будалд хийлгэж хувцсыг нь өмсөж үтсэн. Мөн тосгоноороо цацилж үндэстний хэв маягийн хатмалтай танилцлаа. Энэ соёл үнэхээр гайхамшигтай юм аа. Баярын уур амьсгал Яншан даяар мэдрэгдэж байна. Пүгэ хошуунд ардын баяр наадам, Бутоо хошуунд үндэсний хувцастай жагсаал, Ганло хошуунд шатлсан талбай дээрх хөгжмийн тоглолт, Сэдэ хошуунд тусгай хөгжмийн шоу зохион байгуулж байна. Дэлхийн төв мэдээллийн хөтөлбөрийн түрээд өндөрлөж байна. Ice Global-ыг үзэж зөвхөн Монгол төдийгүй хөрш орнуудад өрнөж байгаа үйл явдлын талаар цаг алдалгүй мэдээлэл авч байгаарай. Та бүхэнтэй хамаа байлаа. 7 хоногийн дараа иргэн уулзцгаая.